Шар хөтлийн зам. За, сангийн сайд энийг хэлжлээ, тийм ээ. Европын сэргээн босголтын банкнаас за манай Батлут гишүүн бас нэлээд санаачилгатай явсан. Яг ерөн зүгээр Батлутын хувьд нэг тийм юу байдаг. Одоо юу гэдгийг нэг юм товчхондоо хэлэх юм бол хөөцөлдлөгөөс айтай хүн. Тийм ээ, би бас түрүү бас хэлсэн. Би яг орон нутгийн засаг даргаас учраас бас асуудлуудаа мэднэ. Аливаа асуудал. За, тэгээ бас тийм ичиж бичихгүй. Тэгээд ингээд нэг юм яриад л үгүй гэж хэлж байгаа ч гээд ойлгож байгаа юм байхгүй. Ер нь тэгээд ингээд нэг юм яриад л байдаг. Сая би бол бас их тийм сонин юм яаж байгаа. Сангийн сайд өөрөө одоо сангийн сайд гэж манай улсын хамгийн харамч хүн шүү дээ. Ер нь бол өөрөө асуултан дээр одоо надаас түрүүлж энэ асуудлыг улсын төсвөөр орж эхлүүлье гэдэг үгийг одоо хэлнэ гэдэг бол энэ бас л их том лобби шүү ер нь бол. Тийм ээ. За, тэгээд бас одоо Батлут гишүүн маань энийг бас санаачилж байгаа. За, орон нутг нь бас дэмжиж байгаа юм байна. Нийт иргэд нь дэмжиж байгаа юм байна. Тэгээд бид нар энийг 24 оны улсын төсөв дээр тавиад нэг үгээр бол Европын сэргээн босголтын банкнаас санхүүжилт орж ирэх өдрийг хүртэл улсын төсвөөс санхүүжүүлэхээр 24 онд шийдье. Ажлынхаа сангийн сайдад нэг микро өгч. За, ялангуяа Батлут гишүүн маань одоо гишүүн болсноосоо хойш энэ асуудлыг ярьсан. За, энэ одоо эхний 2 жил бол үнэхээр бас ажил бас одоо энэ хүчин зургаас одоо байгаа. За, сүүлийн 2 жил бол нэлээд шуурга ажиллаж байгаа. За, ажил бол нэлээд бодитой болсон байгаа гэдгийг бол яа. Европын сэргээн бус хөгжлийн банкнаас одоо энэ замыг бүрэн санхүүжүүлэхээр урьдчилсан байдлаар мэдэгдээд байгаа. За, удахгүй улсын хурлаар оруулаад энэ соёрхон батлагдаад за ирэх жил барилгын сезон эхлэхээр одоо эхлүүлэхээр бид ажлаа ингээд төлөвлөөд явж байна. За, гэхдээ бүр баталгаажуулаад ирэх жилийн төсөв дээрээс санхүүжилтийг эхлүүлээд ямар ч байсан ажлыг эхлүүлж байя гэж би шийдсэн байгаа шүү. Энэ бол за, энэ зам бол стратегийн хувьд бол чухал ач холбогдолтой. Та бүхэн одоо маш сайн мэдж байгаа. Энэ одоо төвийн бүсийн ялангуяа хойд бүсээс одоо Эрдэнэтээр дамжиж орж ирж байгаа бүх урсгалууд 100 гаруй километр заавал тэр бол анхны дараагийн гүүрээр тойрохгүйгээр анхны гүүрнээс одоо гараас салаад жаргалан аймаг гээд одоо маш зам учраас эдийн засгийн өндөр ач холбогдолтой зам учраас одоо улсын бодлогын ийм дүрэм байх болно. За, энэ санаа зовоороо цаг хугацааны асуудал болсон байна.